хариулагдсан гэж юу? Чи намайг санаж байна уу? Би чамайг санаж байна. Дүмжиг сонсож байна уу? Дурсамжаа дуусаж байна. Чи намайг санаж байна уу? Би чамайг санаж байна. Дүмжиг сонсож байна уу? Дурсамжаа дуусаж байна. Нанзарсны хараасаа хэдний төлөөсөө эхний боломжийн төлөө намайг чи хайрласаа. Би чамайг хүлээсэн зүгээр цаг хүлээсэн. Надад байсан цорын ганц хүн гэдгээ чи марцаа. Хайраар ихэлсэн дээр өдрүүд дурсамж олоод үлдгэчээ.